явж байгаа. Тэгээ энэ удаагийн хувьд дээр одоо сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, дээд боловсрол, насан туршийн боловсрол гэдгээр бүхий л одоо тогтолцоогоор нь харж сургалтын хөтөлбөр, заа харга зүй, сурах бичиг, багшийн одоо цалин урамшуулал, хөгжил, багш бэлтгэх хөтөлбөр, тэ боловсролын орчин, санхүүжилт, сахим одоо технологийн шилжилт, үнэлгээ, магадлан итгэмжил, чанар гэдгээр одоо маш олон асуудлуудыг оруулж ирж байгаа гэж ойлгож байгаа. За дээд боловсрол дээр нэг юм санал байгаа даамаа. Бид нар мэрэгжлийн сургалт үйлдвэрлэл, за мөн одоо их сургуулийн асуудлыг одоо хамтдан цогцоор нь харж ингэж хэлдэг хэвээр дээрэс нь их сургуулийг бол судалгааны их сургуулийн хууль гэж тусна гарах шаардлагагүй гэж үзэж байгаамаа. За тэгээд дээрэс нь их сургууль дээр хамгийн гол чухал асуудал бол түрүү хэлжээ л да, бие даасан байдал болон academic freedom, academic эрх чөлөө. Энэ дээр нэмэгдээд одоо academic integrity гэж зүйл байдаг. Яс суртахуун. Энэ integrity нь байж ийж freedom нь олгогддог. Тэгэхгүй бол одоо нөгөө багш нар чинь дуртай янз бүрийн хэрэгтэй хэрэггүй эсвэл хор уршиг тахаар энэ судалгаанууд руу явчихдаг байгаатай. За дээрэс нь энэ хуйлуудаараа их сургуулиуд дээр бид нар одоо чинүүр тогтолцоо, профессорын чинүүр тогтолцоог оруулах хэрэгтэй. За дээрэс нь засаглалыг нь бид нар улс төрөөс хараат болох хэрэгтэй. Энэ хуулийн төсөлдөр бол удирдах зөвлөлийн 51% нь засгийн газрын гишүүнд томилно гэсэн байгаа хэрэг. Тэгэхээр эн чинь ерөөсөө тэр мэрит зарчим цуурилсан тийм засаглалын тогтолцоо биш болж байгаа. Энийг бол бид нар засах ёстой, удирдах зөвлөл нь одоо олон нийтийг төлөөлсөн, бизнесийн төлөөлөл, төгсөгчийн төлөөлөл, эрдэмтдийн төлөөлөлөөс бүрдсэн юм төлөөлөл, дундаасаа search committee буюу одоо тий судлан шалгаруулах committee бүрдүүлээд тэгээд одоо нөө президентээ томилдог, тэр нь одоо провосто томилдог гэд яг энэ олон улсын жишг рүү бид нар явах ёстой. За дээрэс нь түрүүн их сургуулийн ранкингийг ярьж байна. Хамгийн гол ранкинг бол QS Times болон Шанхай ранкинг байдаг. Тэр Webmetrics бол ерөөсөө тийм албан ёсны ранкинг бишээ. Энэ гурван ранкинг бол хамгийн гол нь их сургуулийн багш нарын тэр мэдлэг бүтээж байгаа, инновац бүтээж байгаа олон улсын хянам магадлалаа хийгддэг. Томсор Reuters-ийн индекстэй эсвэл Scopus-ийн индекстэй ийм сэтгүүлд хэр хэмжээний өгүүлэл хэвлүүлсэн юм бэ гэдгээр нь хамгийн гол нь шалгаруулдаг байгаа. Тэгэхээр энэ үзүүлэлтийг хамгийн гол нь энэ хуульд оруулчих хэвээр. За дээрэс нь эрсэлтийн бодлогоо бид нар сайжруулах хэвээр. Энэ эрсдийн ерхий шалгалтын агуулгын сайжруулах хэвээр дээрэс нь авдаг одоо жилд ганц л авч байгаа шүү дээ. Энийн жилд 3, 4, 5 удаа авдаг. Хүүхэд өөрийгөө бэлдээ сайжруулад их сургуульд ордог боломжийг бид нар олох хэвээр. Мөн агшин түвшний эрсэлтийн шалгалтыг бас бид нар сайжруулж ингэж бий болгох хэвээр. Агшин түвшний